Миний автобус. Өнөөдөр минут үлдсэн шүү. Телефон. Би бараг эндээс нь ярьж юм шүү. Эндээс нь ярьж байгаа юм шүү. Сайн байцгаана уу? За энд хүрэлцэн ирсэн бүх сэтгүүлчнэртэй энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд бидний гэр бүлийн зүгээс ийм хэвлэлийн байгуулалт зарлж байгаа шалтгаан маань бол одоо энэ ард гарч байгаа энэ шин тэнгэр газар гэдэг нэртэй Монголд хууль ажиллагаа явуулдаг нэр нь энэ Монгол сүм Монгол сувд сүм гэдэг нэртэй шашны урсгал байгаа Есүсийн. Энэ болохоор өөрсдөө одоо энэ Монголд байгаа шашны сүмүүдээс шал өөр гэж өөрсдөө одоо илүү өөр гэж өөрсдөө их зарладаг ийм байгууллага байгаа. За ийм байгууллагад манай ээж 2024 оны 1 сараас эхлээд явуулсан. За би тэгээ зөвхөн өөрт тохиолдсон кейсээ өөрт тохиолдсон зүйлээ ярина. 2024 оны 1 сараас явж ирсэн цагаас хойш эхлээд манай ээж эхлээд бол ийм гоё сэтгэл зүйн сургалтанд явж байна гэдгээс. За настай хүн учраас бид нар бол хөлөө зөвшөөрсөн. За яваа гэсэн. За ингээд танах сүм юм шүү гэхээр гүү манах сүм бол биш гэж байгаа. Сүм бол биш. Танах чи Есүс шүү гэхээр Есүс биш ээ гэж. Зөв юм сургалтын төв гинэ. Нийгэм сайн үс одоо сайн одоо юу гэх юм буйны юм хийдэг те. Одоо тийм сургалтын газар гэж байна. За тэгвэл сэтгэл зүйн сургалт тэгээд нэг ярьдаг сургалтын үлээ нэг хил заслын тий хувийн хөгжлийн сургалт явуулдаг гинэ. Тэгвэл за наа чинь зүгээр л юм байна. Та яваад үзгээ явууллаа. За эхний 1-2 сар бол энэ сургалтанд суугаашаа гэд намайг бол их шахсан. Би нэг удаа очсон. Суусан. Тэгээд би ерөөдөө би мэднэ ээж наад сүмд чинь би явж ясаа. 2-3 жил явсан. Одоо ч нүгүйсдэггүй. Гэхдээ би явдаггүй. Гэтэл сүүлдээ ээж маань бүр ингээд амар хүчтэй шахаж эхэлсэн л дээ намайг. Чи айлын том учраас чи заавал явах ёстой. Чи явж байж дүүнэр чи явна. Гэт ингээд шахдаг болсон. За тэр болоод өнгөрлөө. Бүр сүүлийн 1 жил бол бүр амар шигтэй болсон. Бүр ээж маань бүр нэг ууралдаггүй байсан, худлаа ярьдаг байсан юм чи нэрсээр худлаа ярьж намайг ингэж дууддаг тий. Худлаа ярьж дууддаг. Та яагаад ингэж бурхны хүн байж худлаа яриад байгаа гэхээр манай бурхан
хүний сүнсийг аврахын тулд худлаа яриач болтгоо бүр зодооч болтгоо аваад ир гэж байгаа. Сүм юу шашны байгууллага юм байж болох уу? Хүнд ийм сэтгэл зүй суулгаж болохгүй тийм үү? Тэсвэлдээ ээжийн бүр цаанаас бүр сүүлийн нэг жил би ээжтэйгээ би бүр хүүхд шиг байха болсон баг ээж маань миний эсрэг дандаа намайг бүр сатаны сүнстэй учраас чи энд ирэхгүй. Мөн сатаны сүнстэй одоо хараад хэлдэг байсан. Сатаны сүнстэй шээслүүд гэх мэт те. Та нар сатаны сүнстэй болохоор би та нарыг аврах гээд байна. Та нар аврагдмаар байна уу? Би мөнх наслна. Би бурханд бие өгсөн. Ийм байдалтай миний ээж ингэж явсараад 2025 оны 9 сарын 16-ны өдрийн 12 цагт илтгэл тавьжсэн тэр сүм дээрээ бурхан болсон. Өчтөр 49 хоног нь болоод өнгөрсөн. Ээжтэй би нэг энэ зүйлээс олж маш их маргалдаж байсан учраас ээжтэй хэлэх гэсэн зүйлийг хэлж чадаагүй. Ижиг ингээд ойд болсон би бол маш их харамсалтай байна. Энэ зүйл дээр ийм байдалтай байдаг олон мянган хүн байдаг юм байна лээ. Би тэр групп руу норж үзсэн, харсан, бид нэр хөөрхөн судалгаа хийсэн, бас хүмүүсээс зөвлөгөө авсан тий. Хөө зүүн зөвлөгөө ингээд яаж хандах вэ? Бид нар яаж энэ балиар урсгалыг одоо болиулах вэ гэдэг талаас би маш их олон хүнтэй ингэж мэдээлэл зөвлөгөө авсан. За тэгээд бид нар ингээд 49 хоногоо дуусгаад энэ мэдээллийг тарааж байна. Яагаад энэ мэдээллийг хийж өгөх юм бол бид нар үнэхээр хүчин мөсдөж байна. Цаашдаа хүмүүс тараамаар байна. Түгээмээр байна. Бид ингээд орхиод ингээд дараад хайж болж байна. Бид нар яг вэ ээжийг ясыг үнэлцүүлэхгүйгээд хүмүүс ярьдаг тийм манай монголчууд. Тэрийг бодвол бид нар ингээд чимээгөө орхиж болж байна. Цаашдаа хэдэн хүн орох вэ? Цаашдаа хэдэн мянган хүн ийм байдалтай байх вэ? Ингээд яваад ах уу бид нар тэмцэх юм уу? Яах юм? Энийг би зүгээр нийгэмд түгэе гэж бодсон. Би фэйсбүүкээр лайв хий, фэйсбүүк дээр коммент тавиад хэсэгхэн зураг хэсгэн хүмүүс үзнэ. Би тийм ёо инфлюенсер хүн биш. Би олонний танил хүн биш учраас миний юм тийм олон хүнд түгээгдэж чадахгүй баг. Тийм учраас миний хамгийн эцсийн гарц бол энэ хэвлэлийн байгууллага зарлах байлаа. Тэгэхээр та бүхэн маань чадах хэмжээгээр ингээд цааш түгээгээд өгөөрөө. Энийг үзэж байгаа хүмүүс цааш чадах хэмжээгээр цаашаа шеэрлээд өгөөрөө. Тэгээ бид нар цааш тийм үйл ажиллагаануудыг би ер нь бол хийн, зогсохгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол миний хэлэх зүйл юм байна. Бидний гэр бүлийн байдал юм болсон. За тэгээд дараагийн юмыг одоо манай дүүнэр ярих байхаа. Би тулгамдаа бас жоохон юм боцруулсан юм шиг магадгүй тийм үү? За би ерөнхийдөө энэ яг шашны урсгалын талаар л ярив. За энэ шашны урсгал нь болохоор Солонгос улстай болохоор Шин Чанжи буюу Шин тэнгэр газар үүсгэн байгуулсан хүн бол ийм ахигээд Солонгос хүн байгаа. Монгол улсад болохоор Монгол Совд сүм гэсэн Монгол Совд сүм гэх одоо сүмээр орж ирсэн. Явдаг үйл ажиллагаа явуулдаг нэр нь бол Шин тэнгэр газар гэж байгаа. За Солонгос улсад бол тэ үйл ажиллагаагаа явуулаад 40 жил болж байгаа. Монгол улсад орж ирээд одоо 10-аад жил болж байгаа тийм байгууллага байгаа. 51 сая хүн амтай Солонгос улсад бол 300 мянган итгэгч байдаг алтан бүс мэдээлэлээр 3 сая хүнтэй манай Монгол улсад зарим нь янз янзын мэдээлэл өгдөг л да. Гэхдээ ерөнхийдөө тэр сүм дотор явдаг ээжийн ярианаас сонсноор бол нэг 12 мянган орчим хүн явдаг гэсэн. За тэгээд энэ газар нь яаж хүмүүсүүдийг одоо тий хуурч хулигдаж оруулдаг вэ гэхлээр гадаа ингээ гудамжаар явж байгаа хүмүүсүүдийг ерөнхийдөө тий анилж эсвэл сүмдээ явдаг итгэгч нарыгаа тий одоо ургаас нэгийг төрснөөс нэгийг гэж одоо хэлж заавал оруулах ёстой чи гэж ятгах хүмүүстэй эсүүлж явдаг. Хаяг байршлын явдах юм бол бидний л мэдхээр штэ одоо 21-р хороолын орчим 3-р хороолын эц ботаник Баян зүрх дүүргийн одоо тий халдварт гэх мэтийн бас тиймэрхүү газруудаар ерөнхийдөө үйл ажиллагаа явуулт юм байлээ. За тэгээд 5 богд Баян бүрд гээд бас газрууд байд юм байна. За тэгээд энэ газар нь яаж оруулдаг вэ гэхээр годамжаар явж байгаа хүмүүсүүдэд эсвэл нөгөө гэрийнхэнд ингэж худлаа ярьдаг. Энэ бол тийм хувийн нэг хөгжлийн хичээлийн сургалт эсвэл сэтгэл зүйн тий эсвэл бол Англи Солонгос хэлний сургалт, өнгөө сургалт
виз гаргалтын Солонгосын виз гаргалтын үнэгүй зөвлөгөө гэх мэтээр хүмүүсүүдийг хуурч эндээ эсвэлдэг. За ингээд сургалтанд ороод илсэн хүмүүст болохоор за та нар одоо ингээд тий сургалтанд ороод сайхан болж гинөө ихний мэдээж ярьдаг хүмүүсүүд нь үнэхээр сайхан. За тэгвэл та нар одоо би одоо та нарт хэлж болохгүй. Та нар илсэх юм бол би та нарт энийг хэлнэ. Энэ айгүй гоё газар байгаа гэдэг ерөнхийдөө ярьдаг. Та энийг доошоо юм нуулж аваа. Ингээд оруулдаг. За тэнгуүтлээсээ сургалт маягаар оруулчаад за та нар одоо ингээд биднээс ингээд тодорхой хэмжээний мэдээлэл авлаа. За бид нар одоо яг яадаг газар их юм бол Библи судлал болж эхэлдэг те. Хүн болгон Библийг уншсан байх ёстой гэсэн нэрийн дор тэг бүгдээрээ Библийг судлаа. Библийг задлаа. Библи чи ямар учиртай юм бэ? Библийн үнэн зүйл нь юу юм бэ гэх мэтээр тийм сургууль зохион байгуулдаг. За сургууль зохион байгуулж байхдаа тийм Библийн өгүүлбэр болгоныг задлж. За энэ одоо ямар утгатай вэ? Энэ өгүүлбэр ямар утгатай вэ? Энэ өгүүлбэр Библи дээр бичснээсээ шал өөр утгатай. Ийм утгатай ахгүй юу ч юм уу? Хүмүүсүүдийн тархийг угааж, аахаа тэмцээ зохиож, хичээл бүр юм ингээд хичээлийн бүр цогц ийм үйл ажиллагаа явуулдаг. Өглөө өдөр орой гэсэн анги сарлаад Библийн сургалтынхаа хичээлийг явуулаад шалгалт аваад гэрт нь орой алган телеграмаар зүүмээр хичээл ороод тэрийгээ шалгалт гэж аваад юу яадаг? Аахаа тэмцээн хүртэл зохион байгуулдаг. За ингээд нөгөө Библиэд чинь нөгөө нэг тий Библийг сонсоод ингээд донтцсон Библиэд бурхан гэдэгтээ бүр итгэцэн хүмүүсүүдийг яадаг вэ гэхээр одоо та нар болоод ингээд мэдээлэл авчаа та нар бол хөрс одоо та нар хөрснийхээ 8 хичээл суучих гэж хатгадаг. За хөрсний 8 хичээл дээр нь болохоор юу яригдээ вэ гэхээр тий бурхан бууж ирэх гэж байгаа. Бурхан бууж ирж утахгүй одоо дэлхийг зэрхэж байгаа. Дэлхийн сүрэл ойртож байна. Бурханы одоо шүүлт эхэлж байгаа. Та нар одоо хизээч одоо өгөхгүй. Манай сүмд явдаг хүмүүс хизээч өгөхгүй. Хамгийн бага 600 насны мөнх амьдралтай болно. За энэ мэтэрдээ одоо та нар одоо ингээд манай сүмд яваад тэгэх юм бол Харвардын одоо тэр тий сургууль төгсөөд авсан мэдлэгтэй дүүцгэж мэдлэгийг та нар олж авнаа. Та нар одоо манай сертификатыг бариа явахад дэлхийн айлч байгууллага Монгол улсын айлч газар та нарыг зүгээр ямар ч асуудалгүй ажилд авна. За тэгээд дэлхий бууж ирээ бурхны шүүлт болоход та нар мэдээч хэрэг аврагдана. Тэрний ард та нарын тий улсын их хурлын гишүүд энэ том дарга нар орч чадаагүй энэ сүмд аврал багтаж чадаагүй хүмүүс та нарт алт мөнгөстэй бүх юма бариад өвдөг сүгдүүд гойно. Та нар тийм мундаг тийм цаавцтай хүмүүс болно гэж тэрхийг угаадаг. За тэгээд энэ хүн итгэхэргүй балаа юм ярьдаг зүйлийн тий арайны гайгүй цэрэг хүмүүсүүд нь за наа чин бол биш ээ ийм юм гэж байхгүй тий тэр дарам шахалтаас нь болоод ингээ болио гарья гэх юм бол ээж их хүнийг болохоор чи ингээд нэгэн тийм хичээл авсан юм чи гарах юм бол чи тамд унана. Чи ч биш чиний үр удам чинь хідэн үеэрээ тамд унана. Ямар ч аврал аврахдахгүй. Чи өвдөг сөдөө гуйсан ч бурхан чамруу хизээж ирэж харахгүй. Ягаад гэвэл чи бурхныг чи сонссон хэрнээсээ чи бурхныг үл тоосон. Тэгэхээр бурхан чамруу харахгүй гэж дарамтлагдаг. За надад тэр чинь хамаагүй гэд бүр ингээд гараа зогцсон үнийг гэрт нь очдог. Хаалгын нүддэг тий уцруу байнга залгадаг. Ажлын газар нь явж очдог. Хичээлдээ суултаа гэж дарамтлагдаг. За тэгээд үгүй би ингээд хүүхдээ хараад гэртээ байдаг хүн. Үгүй надад ингээд энэ хичээл нь болохоор ингэдэг. Өглөө 8 цагаас оройн 9 цаг 10 цаг хүртэл хүнийг өдөр болгон нэг өдөр ч амрахгүйгээр 7 хоногийн 7 өдөр хичээлдээ явуулдаг. За тэгэл нөгөө нэг хичээл ингээд хийгээл ингээд дарамтнаа гэсэн шахал би энийг чи хийж чадахгүй би завгүй хүн би хүүхдээ харж ивэл тэгвэл хүүхдээ чи хараад өгөө л доо. За би ингээд ажилтаа ингээд ажлын үед хөөе манай цэстэ нэрээ ийм мундаг ийм байгууллагт ингээд захирал хийдэг хүмүүс байгаа. Манайд энд ороход ингэ танилцах юм бол айгүй мундаг хүмүүс байгаа гэд одоо яг нэг солонгос кинон дээр гатдаг шиг бүр үнэхээр аимшигтайгаар хүмүүстэй шахаж дарамтлагдаг. За тэгээд хурлынхаа үеэр те ингэж итгэгч нарыг хуурдаг. Одоо пастор, лектор гэдэг хүн те. Би олстой үнэхээр хэцүү сурагч байсан шүү дээ. Би ч гэсэн эдрийг шүүх цагтаа өгөөл өстой нэрээ орохгүй гэж өчнөө олон цухтаагаад цагтаа дуудаж өгдөг байсан. Тэгэхэд энэ хэд маань намайг нэрээ өстой нэрээ артаас нь гүүсээр байгаад өстой нэрээ намайг энэ авралд оруулсан шүү дээ. Өстой мундаг би бол баярлдаг. Тэгээд энэ газрын талаар мэдээж хэрэг маш олон худал хуурмаг зүйлүүд гадуур явдаг. Энэ бол сатаны явуулга гэж одоо итгэгч нарынхаа тархийг тэгж угаадаг. За тэгээд энэ сүмд орсон хүмүүс бол те эдийн засаг, эрх чөлөө, шашинд үл итгэхтэй энэ одоо эрх чөлөөгөө бүрэн мөсөн алддаг. Энэ шашинд л орсон бол бурхны талаар муу юм ярих нь үтгэхэл бодчих болохгүй гэж дарамтлагдаг. Үргэл барьцын хувьд гэхээр орлогынхаа 10%-ийг үг гэж хэлдэм бэлээ. Гэхдээ тэрийг алддаггүй ч гэсэндээ ингэж хэлдэг. Та нар бурхныг хуурах юм бол бурхан та нарыг хуурна штэ.
Тиймээс бурхандаа үнэнч байгаарай. Өглөө байнга өгөөрэй гэж одоо хүмүүсүүдэд ятгадаг. Боломж байгаа хүмүүсүүд рүү байн бичээд та яагаад өглөө өгөхгүй байна? Өглөө өгөөрэй ихчээ гэд. За ингээд тий энэ бол манай ээжийн ярьсан яриа бас манай ээж минь бурхан баснаар бид нар одоо ингээд утсын шалгууд зүтгэхэд манай ээж утсан дээр байсан Telegram, Zoom гар утсан дээр ирсэн мессежнүүдээс нь одоо бид нар олжсэн авсан мэдээлэл байгаа. За тэгээд энэ газар нь яагаад тэгвэл хүмүүсүүдийг ингэж татан оруулаад яагаад гаргадгүй юм бэ гэхээр би нэг бол цэвэр мөнгө угаалгатай газар байна гэж ойлгож байгаа. Яагаад гэх юм бол өргөл барьцгээд сар болгон өгдөг тийм үү? За дунджаар ботход 12,000 хүнийг те багаар ботход нэг 20,000 төгрөг өгчдөг ямар таа гарах уу? За манай ээж болохоор за та ээж энэ газарт хэдэг өгдөг юм гэсэн чинь би 50,000 өгдөг гэж хэлжсэн. За үгүй та энэ газрын төлөө ингэж хичээдэг, ингэж зүтгэдэг юм чинь та бол 50,000 өгөхгүй та зөвөр үнэнгээ хэлчихээ гэсэн чинь за үнэнгээ хэлээ би 70,000 л өгдөг гэж манай ээж хэлж байгаа. Тэгэхээр 70,000 үржүүлэхээр ямар таа гарах уу? 1 сарын хугацаанд. За энэ групп дээр нэг хохирогч эмэгтэй байсан. Нөхрөөсөө салсан хүн. Тэгээд тэр хүн бол энэ сүмд манай нөхөр бол сар болгон 130,000 төгрөг өгдөг байсан гэж бичсэн байсан. Бид нар энэ бол тодорхой мэдээллийг энэ группээс л орж авч байгаа. За энэ бит ингээ хүмүүсүүдийг гаргадаг. За тэгээд бодит одоо энэ газарт болж хохирсон одоо бас иргэдийн кейсүүд бол энэ групп дээр бол маш олноороо байгаа. За тэгээд залуу үеийн хүүхдүүдийг болохоор ингэж хуурч оруулд юм байлээ. Та нар одоо ингээд Америк руу сурахаар явах чинь ингээд нэг хүүхэд энэ сүмээсээ гарах болсон юм байл л да. Тэгсэн чинь өө чи Америк явах шаардлагагүй шүү дээ. Чи тэнд өчнөө олон мөнгө төгрөг өгч чи ингэж зарлага гаргаж ийшээ ингэж явж байхаар чи манай сургуультанд суугаад төгсөх юм бол чи Харвардд нас манай сургуульд чи ингэж орцсон. Тэгэхээр чи энэ сертификатаа бариад Америкт очихж чамайг захын ямар ч газар ажилд авна штэ миний дөө. Чи юу энэ Харвард бид нар чи сүнсний эмчнэр ахгүй юу? Чи юу Харвард гэж шахаж дарамтласаар агаад одоо тэр хүнийг оруулж исэн гэсэн. Тэгээд энэ дээр бол нэгэд орсон хүмүүс яаж гардыг бэ? Надад зөвлөгөө өгөөч би энэ газараас гармаар байна. Би энэ газараас гэр бүлээ гаргамаар байна гэж одоо гуйсаа одоо нашаалан тусалцаа үүссэн маш олон хүмүүс байдаг учраас бид нар ийм хэвлэлийн байгууллага зарласан. Энэ дээр одоо энэ групп дээр байгаа хүмүүс бол дандаа нэрээ нуцалж юугаа өгдөг. Мэдээлэл өгдөг. Яагаад нэрээ нуцалт юм бэ гэхээр нэгдүгээр энэ газараас айдаг. Бид нар ч гэсэндээ энэ газараас маш их айж байна. Яагаад гэвэл бидний манай ах нарын бүх мэдээлэл байдаг те. Хаана ажилладаг вэ? Ямар ажил хийдэг вэ? Сарын орлого нь хэд вэ? Ам бүлүүлэг хэдүүлээ вэ? Утасны дугаар те, эргээстрийн дугаар, цалингийн их үүсвэр, үрт зээлтэй эсэх бүх мэдээлэл байдаг. Энэ бол хүний эмзэг мэдээлэл. Эргүүлээд энийг энэгээр бид нарыг яаж тарамж бидэрт юу ирэхийг бид нар одоо үнэхээр мэдэхгүй айцтай л байна. Гэхдээ бид нар ингэж зориг гаргаж дуурахгүй бол биднээс өөр ингэж зориг гаргаж дуурах энэ групп дотор нэг жишгч хүн байхгүй. Өнөөдөр бидэртэй цуг хэвлэлийн багаарт зарлахаар нэг ихч ирсэн байсан. Тэр ихч маань өчтөр ихч нь орж чадахгүй нэ гэдгсэн. Яагаад гэсэн бэ гэсэн чинь ээж нь 70 эдэн настай өндөр настай хүн байт юм бэлээ. Энэ сүмд яваад 8 жил болсон. Тэгсэн чинь нэг итгэгчээ энэ сүмдээ татаж оруулж чадаагүй учраас зүрхнүүдөө дэмлэг твцсэн гэсэн. За ихч нь одоо ингэж хэвлэлийн байгуул зарлаад явах юм бол манай ээж яаж галзуурахыг бид нар мэдэхгүй байна. Тийм учраас ихчигээ уучлаарай. Ихч нь одоо энэ хэвлэлийн байгуулалт нь орж чадахгүй байна гэж хэлсэн. Энэ бичлэнгээр хүмүүс маш их айцтай байгаа. Тийм, дүүн болохоор байнгын ингээд амиа орлдог. Амиа орлох ингээд орлого маш олон удаа хийсэн. Нэг бол ээжийг аваач, нэг бол би үхий гэж одоо ингээд учраас тэр ихч зөвхөнгөө барсан учраас бид нартай зөв хэвлэлийн байгуулалт зарлыг хичээсэн боловч тэг ингээд ээжийг хэрүүл ингээд шалтгаанаас болоод ингээд бид нартай зөв ирээгүй. Энэ үчирсэн маш олон хүмүүс байгаа. Энэ хүмүүсүүдийг харин тийм бид нар одоо ингээд бидтэй нэгдээч ил гарч ирээч бид нар ийм аккаунт үүсгэсэн байгаа. Бүгд нэгдээгээд ийм Facebook аккаунт үүсгэсэн байгаа. Энэ дээр байгаа хүмүүсүүд бидэрлүү мэдээлэлээ явуулаад тий хамтдаа энэ газрын төлөө тэмцмээр байна. За бас энэ хууль цагдаа тий энэ хууль улс их орн одоо ер нь газрын талаар ямар нэг юм хийдгүү мүү? Сүмийн байгууллагууд болвол тий одоо тий гадна хаяг адарстаа ийм сүм цагийн хуваар нь тэдээс тэдний оронд ажиллана гэсэн тийм мэдээлэлтэй байдаг бол энэ сүм нь ямар ч тийм хаяггүй ямар нэгэн асуудал үүсэх юм бол энэ газраас цухтаагаад нүгэ явчихдаг. Гурван тий ороод яг бүх хүмүүсүүд нь цуглах юм бол готороос хаалгаад өгчээд нууцаар үйл ажиллагаагаа явуулдаг. Миний дураад хамхирч ийм газар байгаад байгаа. Тэгээд хүмүүс айсандаа энэ газартаа ингэж тэмцэж чаддгүй яах учраа болохгүй. Монгол Улсын хуулиндаа ч гэсэндээ энэ урсгалыг тий гаж гэдгийг ботолж чадахгүй байгаа учраас бид нар ард иргэд нэгдчихэж энэ газартаа ингэж тэмцэж энэ газрыг байхгүй болох хэрэгтэй байна. Үнэхээр аюултай аимшигтай газар
гэдгийг одоо та нар энэ групп дээрээс харж байгаа хаа. Бүгд байдаг гэсэн. Бүр бүхэн. Тэгээд та яагаад ээжээ хүний юм хувийн эмзэг мэдээллийг энэ газарт өгж байгаа юм бэ? Болохгүй шүү дээ гэсэн чинь бидний мэдхээр бол ургийн мод гэж байдаг шүү дээ тий. Тэрнтэй адилхан амийн мод гэдэг юмд биднийг үр жимс болгож оруулдаг гинэ. Энэ амийн намд орж иж та нар аврах байхгүй юу? Миний охин зүгээрээ би та нарыг аврахын тулд та нарын мэдээллийг өгч штэ гэж ээж минь хэлжсэн. За энэ мэтчлэнгийн хүний бүх хувийн мэдээлэл тий. Бүр ингээд хүний за тэгээд энэ газарт манай ээж маань бүгдээрээ байгаа. Одоо ингээд бид нар ах トゥ 8 л ингээд мэдээлэл өгдөг. За энэ газар нь ийм хүмүүсүүдийг авдаггүй 16 нас хүрээгүй хүүхдүүдийг одоо тий годамд архиугаад одоо энэ архичин хүмүүсүүдийг за хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсүүдийг за тэгээд та нар үнэхээр юм бурхны авралын газар юм бол яагаад хүүрхийн архичин хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс тусахгүй байгаа юм чинь архичин хүү юм хэлээд ойлгохгүй шүү дээ. Гэхдээ та нар яагаад энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст ингээд тэгвэл тусалж байлдаг юм энэ хүмүүсүүд юм яриад ойлгохгүй шүү дээ. Гэх мэтлэгээр ингээд зөвхөн санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн ч юм уу те санхүүгийн одоо тодорхой хэмжээний орлоготой хүмүүсүүдийг л сүмдээ авдаг гэж бид нар хардж байгаа. За тэгээд өөр одоо үнэхээр толгомдоо бас мартаад тах шиг байна. Өөр маш олон юмнууд байгаа. Одоо өөрчлөлтийн талаар яг яаж үүсгэсэн те. Тэрнээсээ шууд өөрчлөлт болсон байлаа шүү дээ. Би болохоор одоо ингээд ээжийнхэн хүсэлтээр тэгээд ер нь шахалтаар ингээд 7 хоног явж исэн байхгүй юм сүм. Тэгээд ер нь анх ингээ ороход бол нэг юм анкет бүглүүлж авдаг юм. Хүнээр өөрөөр нь ингээд одоо хэд настай хин гэдэг аваг нэр тэ эрэгтэй эмэгтэй утасны дугаар гэх мэт тийм ойр зүрийн анкет авдаг байхгүй. Тэгээд 15,000 төгрөгийн хураамж гэж авдаг бас нэг хүнээс. Тэгээд ингээд ороод явхад ихний ээлжинд яг л нөгөө нэг сургалтууд нь ингээ ордгоор орно. Үргэлжлэлээр үргэлжлэнэ. Тэгээд би ерөнхийдөө бол ингээд эхлээд намайг явж хахад бол гайг байсан байхгүй. Тэгээ манай ээж ингээ үргэл барьц өгдөг мөгдөг гэдэг ингээ ярангуут нь би ингээд бодож үзсэн байхгүй. Ерөнхийдөө бол за нэг хүнийг дундчлаад бодох юм бол амар их тоо гарч исэн. Тэгээ би наа чин бол ингээ мөнгө угаалт юм байна ээж болоо. Тэгээд сүм гэдэг чинь өөрөө юм албан ёсны юм байршилтай тий тогтсон байршилтай гэдэг. Намайг орж явахыг тэр үед бас нэг байршлаа сольж исэн байхгүй. Тэгээ би ингээ яа байршлаа сольж байгаа чи манайх ингээ гоё газарлаа нүүж байгаамаа биш надад тухайд хэлжсэн байхгүй. Тэгээ би ингээд ийм гэж байхгүй наад чи ингээд тодорхой хаяг байхгүй тий. Тэг ингээд худлаа ярьж хүмүүс ингээд оруулдаг. Тэгээ би шинэ тэнгэр газар гээд нэрийг сонсчоод ингээд группээс анх хайгаад энэ нөгөө групп пэйжийг олж ирсэн байхгүй шинэ тэнгэр газар гээд тэрийг хойно гаргачих. Тэгээд тэр пэйжийг анх олоод тэгээ тэрлэн ингээд ороод үзэхэд маш олон хүмүүс ингээд ийм юм боллоо. Манай ээж яваад 10 жил болсон, 5 жил болсон. Тэгээд гэр бүлийн асуудал гарлаа гэсэн мэдээлэл зөндөө байсан байхгүй. Тэгээд би ингээ ээжтэй санаалаад хэлээд ингэсэн чинь зүгээрээ чиний дотор ингээ сатаны сүнс байгаа болохоор ингэж наа чи ингээ сатаны явуулга тий манайхаас угаасаа цаанаас нь тэгж хилдэг гэх юмслийн юм сонин зүйлсээр ингээ хүний ингээ амыг тагладаг. Тэг ингээд яваад орсны одоо ингээд ороод манай ээж юу гэх юм бол ороод ингээд удаан явсныхан дараа нэг юм анкет авдаг байхгүй одоо энэ Монгол зөв сүмийн иргэний ингээд итгэгчийн дэлгэрэнгүй мэдээлэл гэдэг нэг юм хаягтай. Тэнгүүдээ энэ дээр ингээд юу байгаа юм гэхээр энэ амар сонин ингээд хүний дандаа юм сонин мэдээлэл. За мэрэгчлийг ингээд байгаа юм зэ. Тэнгүүдээ ар гэрийн мэдээлэл, цалингийн орлогын их үүсвэр те. Тэнгүүдээ үр зээлтэй хэсэг. Тэгээ хобби юу вэ гэдэг хүний дандаа нэг юм хувийн мэдээллүүдийг хитрхи хувийн чанартай мэдээллүүдийг авч тэрнгээр нь ингэж барьдаг болов гэж бид нар бодсон байхгүй юу? Тэгээд ингээд одоо би бас сандраа. Одоо зүгээр ээж өөрчлөлтийн талаар яа тэгээ би нөгөө ороод гарчихсан байхгүй би ингээд явахгүй гэж зөрсөөр ороод гарсан зөндөө олон эндээс болоод хэрүүл болсон. Бүр ингээд зөндөө олноор ингээд хараасан. Сүүлрөөгөө бүр манай ээж ингээд чамаас олж байгаа гэж дайрдаг болсон тий. Чи ингээд ороод гарсан болохоор агш нар ч орохгүй. Чи ороод гарсан болохоор чи наа хүмүүстэй муу гэж итгүүлчлээ. Чи муу гэд бодуулчлаа. Гэт намайг чи ингээд чиний дотор 7 станы сүнс байгаа. Тэгээ тэр чинь нэг нэгээр нь гаргах хэрэгтэй гэж намайг чи бүр сони юм яриад. Тэгээ би ингээ хоол аяглаад өгөхөр миний аягалж өгсөн хоолыг иддгүйсэн манайж чи ингээ сатаны сүнстэй юм чи хор ийцэн чи билүү би итгэхгүй гэдэг. Баттай бүр ингээд харьцаж байгаа харьцаа нь үнэхээр муухай болчихсон цаанаас нь ингээ. Тэгээд нэг өдөр манай ээж ингээд бүр ингээд уйлаад тэгснэ ингээд та нар намайг боловсралгүй болохоор л ингэж байгаа тий. Ингээд ээж нь боловсралтай байсан бол ээж нь ингээ мундаг ухаантай хүн байсан бол би ингээ багш хүн байсан бол та нар миний үгийг хүлээж авч байгаа. Та нар намайг ингээ ядуу болохоор боловсралгүй болохоор ингэж
намайг үл тааж байгаа эцтэй гэд ингээд бид миний үдс уйлаад тэгэд ямар муухан яагаад наад газар чинь таны ингээ үр хөвгтэй чи ингэж бодуулаад байгаа тий. Ямар үр хөвгт эцэг хийхээ боловсруулгүй тий. Тэгээ арчааг өн чинь энэ хүний үгийг сонсч яад ингэж бодохгүй шүү дээ. Тэгэхэд манай ээж тийм ойлголттой болцсон байсан байхгүй бүр ингээд суудсан байсан тархинд нь. Та нар ингээ намайг ийм ядраа болохоор ингээ дээрлэх чинь ядраа болохоор та нар миний үгийг сонсохгүй байна гэдэг бидний дандаа ингээ эсрэг талаас нь хардаг. Тэгэл зүгээр ингээ амьдралын ойр зургийн юм ярихад хүртэл ингээ байнга тэр Есүсээ оруулж ирдэг тий. Өнөөдөр ээжийнх нь ажил бүтчлээ бурхан надад туслаа. Өнөөдөр ээжийнх нь ажил бүтсэнгөө даанч би өстө нэрээ бурханы ингээ буруугаар бодсон юм да. Би харин тэгээд нэг жоохон эргэлзчихэр ингэдэг байхгүй би өстө ингээ та нар хэлсэн юмнаас болоо жоохон эргэлзчихэр миний ажил ингээ бүттгүй юм. Тэгэхээр бурхан яг ингээ дээрсэн гэж байгаа. За ерөнхий нэг ээжийнхээ өөрчлөлийн талаар бас товч ярьж тий. За ерөнхийдөө эхлээд бол сайхан хийм байсан. Манай ээж бол 8 хүүхдөөс төрүүлсэн хүн байгаа. Бид нарыг харааж говтхон битээ хэл биднэрт байнгын үлгэрчээ болдог, байнгын зөв хандлагатай, зөв сахилга баттай байхыг байнгын шаарддаг. Өөрөө маш хөдөлмөрч хүн байсан. Өөрөө хичнээн дээд боловсрал эзэмшээгүй ч гэсэн гэхдээ бол сургуулиуд өсөхдөө бол онц томцоод өсөж байсан тийм нэрэн бол мундаг хүн байдаг. Сүүлд тэр өөрчлөлтөнд орсноос хойш бидний харилцаа бол зур тэг болсон. Ээжийг ойлгох байсан, ээж маань биднийг бүр хөвгтэйж гэж үзэхэ болсон. Зүгээр л хатаан гэдэг нүдээр хардаг болсон. Ингэж хүний тархийг угааж болохгүй. Ингэж миний ээжийн тархийг угаасан. Миний ээж өглөө 7 цагаас 6 цагаас орой 21 цаг хүртэл юу идэж хаана юу хийж өгдөг бид нар мэдэхгүй. Тийм учраас миний ээж ийм байдалтай удаан явсан учраас миний ээжийн би доройтсон, үнэхээр муудсан. Тиймдээ би ээж маань ийм байдалд хүрсэн байх гэж бодож байгаа. Бусдаар миний ээжид даралт ихсдэг, зүрхэн өвддөг ямар ч тийм өвчний түүх байхгүй шүү. Тэгэхээр бид нар энэ тал дээрээ жоохон тийм гомдолтой байгаа. Манай ээж яг л 2 жил явсан. Жил хагас. Жил нэг тийм л юм байна да. Ухаан алсын үеэр худлаа мэдээлэлтэй. Тэрийг бол бид нар цагдаа нарт мэдээлсэн. Тэрийг бол энд хэрэглэх шаардлагагүй байх тийм ээ. Тэр энд мэдээлэх шаардлага. Тэгээ та бүхнээс асуух зүйл байвал асууж болно. Лавлах юм байвал. Монгол 2014 оноос 370 регистрийн шинэ бэлдээ тавьдаг. За. Одоо энэ бол ингээд маш их замбраад тий. Тэгэж одоо ер нь зэгслэг болсон юм шүү. Тий. Байгууллагууд бол одоо зэгслэр нэг тал руу болгох болсон юм шүү. Тэгэхгүй бол ингээд яг энэ саяных шиг маш олон юмсны даагаар төсөөлсөн юм шүү. Тий. Оюун тал дээр бол би энэ Есүс Христийн сүмийг бол би нэг айхтар өгөөсгöd байдаг юм. Яагаад тэгэхээр өөрөө явж байсан болохоор намайг явж явах үед бол ястай ялчгүй нэг одоо нэг айгүй зөв ер нь бол тэрцэн өсвөр насны хүүхдүүд айгүй зөв хандлага өгдөг байхгүй юу? Тэ хараал өрөөл хийж болохгүй, буруу зөв хүнд хандлага хийж болохгүй, буруу зүйл үйл хийхгүй. Тэ одоо нэг тиймэрхүү зүйлүүдийг айгүй их ярьдаг байхгүй. Би чинь 23 4 хүртэл явсан. Тийм болохоор би нэг өгөөсгөх байсан. Энэ сүм яагаад гэхээр хүний нэг бис шүтэх эрхийг боочж байгаа байхгүй. Ээж бид нар ямааргүй штэ. Та наандаа яваадаг үчтэй. Бид нарыг тайван байлгаад өгөхээр үгүй. Та нарыг аврамаар байна. Заавал та нарыг оруулахгүй болохгүй. Та нар танд үлдэх гээд байна. Ээж мөнх амьдрал. Өнөөдөр мөнх амьдрсан хаана байна? Мөнх амьдрах байсан бол одоо тэр харж байгаа бол тэр Монголд байгаа те юу л ямар сууд үлээ? Монгол сууд сүмийн тэр харж байгаа хүмүүс сонс заяа малнуудаа. Мөнх амьдрж байгаа хүн чи хаана байна? Мөнх амьдрууч чадсан уу та нар? Тэгээд бас нэг хэлэхэд миний ээжийн тархийг ингэж угаасан энэ сүм. Миний ээж бүр 100% итгэлтэй болсон. Ээж та ядарлаа штэ. Та сүмд та ядч нэг өдөр амраач гэхээр үгүй. Би бурхны хүн болсон. Би бурханд бүхий өгсөн штэ. Өглөө 6-аас 12 орой. Та наа би чинь дийлхэ боллоо штэ. Үгүй. Би хизээч өгөхгүй. 900 наслна гэж. Энэ газраас Нөө нэг чинжонжингээ нэг балаа хар юу солонгос байна. Тэрийг Есүсийн сүмээр амнсан махан биетэй бурхан бүлэв. Тэгэж ярьдаг юм байна. Тэр сүмийнх нь манай тэр шинжонжин чинь Есүсийн сүнсээр амнсан амьд биетэй бурхан шүү дээ. ламын сургалттай гэдэг юм. Тий. Тэнгүүтээ энэ нэрээ бас нэг юм үлдээсэн байна. Монгол улсын хуулийг юу түүхийг бас гуйлж байгаа. Би бол тэгж бодож байна. Яадаг гэж Есүсийг Исүхэ гэдэг үгнээс авсан гэж. Исүхэ баатрын нэрийг Есүс гэдэг хүний нэрээс Есүс болж. Есүсийг гэдэг хүн Есүсийн нэрнээс уйлж авсан гэж. Тэнгүүтээ
Яагаад Чингис хаан бөөгөө устгасан юм бэ гэсэн чинь бурхны тушаалаар бөөгөө устгасан юм а гэж ярьж байгаа. Тий. Бид нар бол мэдээс тодорхой эзний шашинтай би арга чарга ямар нэг асуудал гарвал лам дээр чөчдөг, бүү дээр чөчдөг шашинтай тий. Тэгвэл бид нарыг тийм рүү онгод та нар сатаны сүнс рүү явуулдаг шүү дээ. Бөө гэдэг чинь тэр чигээрээ сатаны сүнс, лам гэдэг чинь тэр чигээрээ худлаа. Бид нарын тархийг угааж байгаа юм. Энэ бол бидний бас нэг эс шүтгэж шасан шүтэх эс шүтгэж байдал хандж байгаа гэж би ойлгож байна. Тийм үстэй. Чинээр салчлаа. Гэтэ та хэд манаас хаач амтсан баха юугаад хөл хойшоо гүйлгээд үзвэл энэ маань ингээ холбоосон салчлаа. За тэгээд манай ээж бол хамт байх үеийн хүндрэлийн талаар би та нарт ярих гэсэн. Манад ингээд нэг өдөр ирж хонсон байхгүй юу? Тэгснэ өглөө өөрийн 4 цагт уйлаад ирсэн байхгүй юу? Тэг бид нар босч ирээд хөөе ээж та яасан бэ зүгээр өгсөн чинь ингээд бүр ихэртч уйлаад. Яагаад ээж та ярил та яасан гэсэн чинь би та нарыг сая ингээд тамийн тоогоо шатаад ээж намайг авраач гэсэн чи бурхан ингээд те танаа хүүхдүүд ингээд те ингээд аврал багтыг хүсээг учраас танаа хүүхдүүдийг аврахгүй гэж бурхан над руу харсангүй штэ та нар өөх гээд штэ бурхан бууж ирэх гээд штэ та нар энэ зүнд орчил таа гэд уйлаад ингээд галцсан шиг болцсон өглөө сууж исэн. За тэгээд ер нь бол тийм бүр маш хэцүү болсон. Надад ч нөгөө нэг юу гэн тийм харах төсөлтөсөлж. За тэгээд манай бид нар л одоо тий одоо бидний ах トゥ нэр одоо бидний байдаг групп руу энд ирээч гэж худлаа ирж одоо ингэж шахаж ингэ дарамтлагдаг. Би та нарын ээж үздэй. Би та нарыг ингэж юу яах хэрэгтэй. Би та нарт муул юм худлаа юм заав гэжтэй гэж одоо бидрийг шахаж шаарддаг. Бидрэлээ явуулдаг voice нь бол тий нэг voice нь хэл 4-5 минутын хэмжээтэй тийм урт voice-уудыг ингээд өдөр болгон явуулдаг. Худлаа ярьж тэр газараа дууддаг тий. Миний охин чи ээж нэг юм үзэх гэсэн юм а хүрээд ирч гэдэг юм уу? Худлаа ярьж дууддаг. Ирэхгүй гэсэн хүмүүсүүд рүү цохиж авдаг. Та нартай нэрээ би та нартай нэр намайг хүндлэхгүй байна. Би та нарыг буруу юм л оруулах гэжтэй гэж цохиж авдаг, зодож авдаг. За тэгэл сүүлдээ нөгөө хүн чинь бүр дотгошоо бүх юмаа нууж гисэн бид нар ингээд тэмцээд үгүй ээж гэсэн тулхан чимээгүй юмаа бүх юмаа нууж гисэн тий хаана явж байгаа хинтээ уулзж байгаа тий ямар эмгийг хаагур яваад байгаа бүгдийг нууж гисэн. За тэгээд чи нөгөө нэг юмудаа ярих байсан ч чи бид тань толгомдоо зарим зүйлүүдээр ер нь бол мартаад байна айгүй хэм юм бол байгаа тий. Тэгэхээр та одоо энэ сүмдэртэй ингээд нууцаар ингээд бичээл мэдээлэл бичээд комент бичээд байгаа хүмүүс одоо саяны тэр нэгдэг гэсэн Facebook групп руу Facebook аккаунт руу ингээд холбогдоод өгөөрэй бид нартэй туслаарай хамтдаа энэ газрын төлөө тэмцэе л гэж хэлмээр байна. Ингээд босгоо. За. Тэгээд цаашдаа бас шүү мэдээд хахад баг. Сайн байна. Манай ээж болохоор энэ хүнд явж байгаад маш олон хүмүүсийн өмнө нөгөө нэлтгэл тавьж явах гэдэг. Энэ сүмнэж ямарсан. Шин тэнгэр газар гэдэг турсгал байгаа. Тэгээд энэ сүмнийхээ газар ингээд маш олон хүмүүсийн өмнө нэлтгэл тавьж байгаад зүрхэн шууд зогсоод шууд байсан. Манай ээж болохоор зүрхэн өвдөх нь байтгаад алтан зөксөж үзээгөө тийм хүн байсан. Хөнгөн шингөө хөдөлгөөтэй тий бусдын төлөө гэсэн хүмүүсүүдийг ингэж татаж оруулт юм билээ нацаа. Шин тэнгэр газар гэдэг зөвхөн нөгөө итгэгчид хоорондоо ярьдаг нэрсэн аахгүй. Тэгээд Монгол сувсан Монгол сувсан